Чи миний нутаг дээр чинь ингэ Сумын засаг дарга гэж Серкол юу гэсэн юм уу? Захирамж гаргасан юм уу? Чи ямар хүний юугаар ирж ингэ гэж Юу тухай асууж. Энэ хайрганы тухай асууж энэ колдоо. Иргэдийн хурлын дарга мөн биш дээ чи чинь. За ямар Чиний үүрэгт би энэ хараа энэ эндээс хайрга ачийн гэх мэдээллийн дагуу ирж байгаа. Тэгээ ингэсэн чинь их хурлын дарга инкол юу сумын иргэдийн хурлын дарга инколд гэдэг хүн ухуулж байгаа. Чи бичиг баримтаа үзүүлчих. Тэр чамд өөр хамаа байхгүй. Чи яахаараа чи надад миний иргэнийг хаанхыг мэдэхгүй чи асуудаг юм уу? Чи Чи надад таньж гин үү? бичиг баримтаа гол үзүүлчих шүү Гэхдээ чи надад таньж гин үү? дээ. Бичиг баримтаа үзүүлчих. Чамд юуг нь үзүүлдэг? Чамд үзүүлэх Яагаад юм. үзүүлдэг? Яахаараа чамд үзүүлэх юм? Бичиг үзүүлэх хэрэгтэй шүү дээ. Яахаараа чамд үзүүлэх юм? Би чамд энд юу хариулж байгааг хэлж шүү дээ. Гэхдээ чи надад танихгүй байгаа юм уу? Тэгээд яах гэдэг чи? Гэхдээ чи юу гэсэн үг яах гэдэг юм? Ямар зорилгоор ирсэн? Гэхдээ чиний хулгай хийж байгааг чи харж байна. Чи иргэдийн хурлын дарга гэж чи ингэхгүй инколдоо. Чи олон түмнийг хуур Байдлаар чи